энх сарын сүмлөнгөөс зөвлөлөөс санх халдвар алдагдсан байдаг. Мэргэжлийн янлтын зарим малдын төрөлтөлтөд холбоотой хариуцлагын асуудал байдаг. Цаана нь олон хүндрэлтэй асуудал байдаг. Энх сарын сүвлөл тэр бүм 300 сая төгрөгийг үндсэндээ тусгаарлах барьны зардал гэж авсан байдаг. Гисэн идэж халдвар хамгааллаа сахиагүй асуудал үүссэн. Тэр энэ хүмүүст хариуцлага тооцож байгаа. Тооцох үүрэг даалгаврыг мэргэжлийн янлтын газар холбогдох байгууллагад өгч байгаа. За мөн хүсвөттөр мянган мянган эмч сөвлөгч нэмлэгийн ажилчид өдөр шөнөгүй ажилдаг. Наан нь хариуцлагагүй, үүргээ ухамсарлаагүй, зарим нэг албан төвшөлтнүүдийн хариуцлагагүй байдлаас улж хүний нэр дээр шинжилгээ авдаг, тэрнээг байдаг. Дээрэснээ өөрөө өөрсдийн шинжилгээг авдаг. Ийм одоо тохиолдлууд гарч байгаа учраас энэ салбарт бас одоо анхаарч ажиллах зайлшгүй шаардлага байна. Хариуцлага нь бас авч хэрэгжүүлэх үүднээс прокурор цагтаа хэрэгүн цагтаатаа хамтарсан ажлын хэсэг байгуулж өнөөдрөөс орж байгаа лабораторийн одоо өдрлгүүдээс эхлээд чатанда хогийн хүмүүсээс очиж тодорхой мөнгөөр шинжилгээ авдаг 70 дээм сүлжээнд орсон. За бүр цаашлах юм болов уу одоо шинжилгээний хариуг өөртөө элдв янзаар шивдэг ийм юмтай хатуу тэмцэн гэж байгаа. Тэмц учраас одоо хууль ёсны байгууллагын шалгалтад оруулсан. Дахиад баян зүрхт өөрөг бий. Тэнд халдуур гарсан. Тэр халдуурын одоо эрслийг бий болгосон нөхөр альбан төшөөл ахад яваа. Баянзүрх төрийн эрх мэндийн төвөө дарга байсан. Энэ хүнийг хариуцлах тооцож бас ажилласан нь хальж хууль хөндлөлтэй байгууллагод эрүү үсгүй шалгуулах асуудал бас яригдчихвэн. Сая ярддаг тэр инкс сарын төвгөөд ингээд шат шат над бид энэ дод донд шатны завхралтай эвлэрэд яваадах юм бол улс орны хэмжээнд цар тахалтай тэмцэж байгаагийн эсрэг зохион байгуулалттай юм явж байгаа юмнуудыг бид хараад харсан ч хараагүй юм шиг утсанч үзээгүй юм шиг яваад гэвэл энэний ард хизээж гарч чадахгүй. Тэгм учраас бүх мэдээллийг ил тод нээлттэй болгоно шилэн болгоно шуурхай ажилтavyг цахин болгож байгаа тэрэн дээр хизээ хаан халдвар гарсан хин юу хийж байгаа ямар албан тушаалтан юу хариуцж байгаа албан тушаалтны хариуцлага юу байгаа албан байгуулгын үйл ажиллагаа нь юу байгаа гэдгийг өртөл одоо бас тодорхой мэдээлдэг бүх талар нээлттэй шүлэн байх ажил дээр одоо анхаарч ажиллана цаашдаа ч гэсэн эрүүл нарийн ширийн зөндөө байгаа хууль хяналтын байгууллага би зүгээр зах цухаасанд дурдж байна эрүүл одоо нарийн олон асуудлууд би хууль ёсны байгууллагууд хууль зөрмийн үрэн шалгаж энэ нийгмийн эсрэг гэмт хэрэг үүлдэж байгаа тэр альган туршаалтнууд донд одоо шатны би тэр нийт эрүүл мэндийн салбарын нэг үүсгэж байгаа зүйл байхгүй мөрөөрө ажиллаегээд өдөр шөнөгөө зүтгэж байгаа имтс үйлчлэгч асрагч үйлчлэгчийн нуруундэр зоолсон энэ дундаас нөгөө зовлон дундаас нохоо чадна гэдэг шиг ийм ажил хийж байгаа цөөн тооны нөхртүүд байна дотроо хід хідэн парахцуулаад хөөр одоо хуваагдцсан салбар дунда хагарцсан Тэгээд тэр дунд дандаа одоо жижиг ашиг хүмүүж хайдаг. Энэ нь бүр ингээд урт хугацаанд яваад ирчихсэн. За ингээд жил байдیں۔ Дээр ингээд жилдээ доороо бид болж ядэн гэдэг юм ойлголттой болсон. Эцэсдээ нэргэд эрүүл мэндийн асуудал одоо улс орны одоо хэмжээнд энэ хүндэлтэй нөхцөл байдлыг үүсгэл гол сөр болсон асуудлууд бас байна гэж дүгнжээ. Мөнөөс одоо бидний зүгээс өшөө анхаарч ажиллах, үйл ажиллагаа сайжруулах чадвар